Энэ түрүүнд тандаа баярлалаа. Жимин ч гэсэн мундаг шүү. Бид дөрвийнхээ төлөө их хичээдэг шүү. Их баярлж явдаг аа л гэж л та. За, танд их хүрсэн баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, ажлын сайн уу? За. За, энэхүү гоё цэцгийн маглааг маань бэлтгэсэн. За, тэгээд энэхүү гоё баярын тортыг бэлтгэсэн. За, үүн дотор ийм гоё захиа байгаа. За, энэхүү захиа илгээсэн эзнийг таамаглаж байна уу? Нөхөр л ах гэж бодож байна. За, нөхөр нь хаана байгаа? Нөхөр 3 настай. Амарч ирэх төгч байгаа. Болоогүй. Болоогүй юу? За, тэгэхээр таны хэлснээр хайртай ханиас нь маш гоё захиа ирсэн. Тэгээд хайр нь эзгүй байгаа ч гэсэндээ сайхан ханиагаа гоё баярлуулмаар байна. Тэгээд эзгүй үед минь бас миний бүхий л ард талд байдаг. Сайхан үр хүүхдүүдээ бүрээ хариуцаж гин. Миний амгалан байдлыг бас хангаж ажиллуулж гин. Тэгээд сайхан ханигаа өнөөдөр гоё баярлуулъя гэж манайд холбогдсон юм байна. За, тэгээд тиймэрхүү гоё урмын болон хайрын гоё захиаг би уншаад өгье. За. Миний амьдралын гэрэл гэгээ хайрт хань минь ээ. Хэдийгээр бид хоёр бие биенээсээ алс хол байгаа ч сэтгэл зүрх минь үргэлж чамтайгаа хамт чинийхэн дэргэд л байдаг юм. Цаг хугацаа орон зайн хол чамд өгөх миний хайрыг өчүүхэн ч бүдүүрүүлж хэзээ ч чадахгүй, харин улам бүр дулаацуулж чамайгаа өгүүлэн санах сэтгэлийг минь бадраадаг юм аа, хань минь. Миний амьдралд ирж намайг дэлхийн хамгийн жаргалтай аав, хамгийн баян эр хүн болгож өгсөнд чамдаа хязгааргүй их баярлалаа. Амьдралын минь багана, хайрын минь баталгаа болсон гурван сайхан хүүг минь төрүүлж өгсөн чамдаа хэлээд ч барахгүй тийм их хайртай. Чиний минь тэр их сэтгэл, тэвчээр, хайр халамжийг үгээр илэрхийлэхийн аргагүй байдаг юм аа. Чамдаа болон гурван сайхан хүүдээ би хязгааргүй ихээр хайртай. Баярын мэндийг хүргье, хайрт минь. Удахгүй уулзах тэр өдрийг хайр нь бас энд тэсэн ядан хүлээж л байна. Маш сайн байгаа та бүгддээ бас маш их баярлалаа гээд. За, ийм гоё захиаг илгээсэн. За, тэгээд гоё захиаг юм. За, тэгэхээр хайртай ханьдаа юу гэж хэлмээр байна, энэхүү бичлэгийг бас сайхан хань хүлээж байгаа. Тэгэхээр бас ханьдаа бас ажилдаа явах үед нь маш гоё урмын эрч хүчийн гоё үг илгээх бүрэн боломжтой. За. Энэ түрүүнд тандаа баярлалаа. Жимин ч гэсэн мундаг шүү. Бид дөрвийнхээ төлөө их хичээдэг шүү. Их баярлж явдаг аа л гэж л та. Та чи өглөө нүрээ будаарай, гоё хувцас өмсөөрэй гэсэн юм. За, тэгээд гэр бүлд нь аз жаргал, эрүүл энхийн хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд үр хүүхдүүд нь бас ээжээ аав хоёрын хайрын дунд их сайхан өсөж, тэгээд ирээдүйд эх орондоо ихээр бүтээсэн тийм сайхан хүмүүс болох болтугай. Баярлалаа. Баярлалаа. За, тэгээд ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За.